Намайг ухаалаг гэдэг би өдөр болгон интернетээр аялж олон мэдээллийг авч чаддаг. Найзуудтайгаа буухалах, шинэ мэдээлэл олж авах, шинэ найзуудтай болох, өөрийн үзэл бодлоо илэрхийлэх, хөгжилтэй зүйлсийн талаар ярилцах гэдэл интернет надад өөрийн мэдэхгүй шинэ содон зүйлсийн талаар зөндөө мэдээлэл өгдөг. Заримдаа танихгүй хүмүүс ч найзын хүсэлд илгээх нь би. Яадаг юм бэлээ? Танихгүй хүнийг авах нь эрсдэлтэй юм шиг, зургийн цаана хэн байгааг мэдэхгүй ч надтай чацуул юм шиг байна да. Зургнаас нь харахад ч хөөрхөн юм аа. Сайн хөвгөн шиг санагдаад байна. Ерөөсө хүсэлтийг авч найзууд олноо. Найзуудыгаа шинэхэн найзтай харуулъя. Тэр ч бас зургийг авалсан. Зургнаасаа жаахан өөрөө л юм. Гэхдээ тэрнтэй харьцахад үнэхээр хөвгөлтэй байдаг. Тийм болохоор итгэж болох байхаа. Энэ зам нэлээд харанхуй юм аа. Гэхдээ намайг хөргөж өгөх хүн байгаа юм чи юунаасаа ч яхав те. Би энэ зүйлийг хүсээгүй штэ. Сайн хүн шиг л надад ганцхан. Танихгүй хүнд итгэсэн миний буруу байж. Хүсэл мөрөөдөл гэрэлт ирээдүг минь өгөө хийж харанхуй ангал руу намайг татан орууллаа. Одоо намайг хэн сонсохгүй. Яагаад гэвэл би хинт ч хэлээгүй. Үгүй ээ. Энд чинь зөөдөө. Тийм байлгүй дээ. Би гэртээ байна. Зургийн цаана хинж байж болно. Зураг, мэдээлэл зэрэг нь бүгд хаалттай байгаа нь эргэлзээтэй. Интернетээр танилцах нь хэр зөв шийдвэр вэ? Хувийн мэдээлэлээ паблик тохиргоонд нийтлэх нь эрсдэлтэй. Зураг, хувийн мэдээлэлээ бусдад хуваалцахаас өмнө сайн бодоорой. Хэрвээ танихгүй нэгнээс эргэлзээтэй хүсэлт ирвэл хүлээж авахгүй байх нь эрсдлээ сэргийлнэ. Хэрвээ хэн нэгэн айлган сүрдүүлэх ч юм уу доромжилбал блоклох ба өөрийн ихтгэлтэй ойр дотны хүнтэй заавал хэлээрэй. Мөн хэн нэгэнтэй уулзахдаа заавал хэлээрэй. Өдрийн цагаар олон хүнтэй газар уулз. Гэр бүлийнхэнтэйгээ байна гэдэг аз жаргал биш гэж үү? Хэрэв найз нөхөд ойр дотныхын хэн нэг чинь хүнд байдалд орвол хүүхдийн 108 утсанд мэдээлээрэй. Цахим орчин хөгжилтэй зугаатай мэдээлэл авч болохуйц ч өөрийн аюулгүй байдлаа хамгаалахаа битгий мартаарай.